Ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын ардын багш цолоор анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн зөвлөх багш доктор профессор Монгол улсын хүний гавья дамж Хайдвин Гилэг Жамцыг Монгол улсын аж үйлдвэрийн гавьяд ажилтнад цолоор за мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн багш Батагийн тул нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Даш Жамцын Батулах Хөвсгөл Айны жолоо хязгаарлагдмал хариуцлагатай компани захирал Гиндин Сүрэнгийн Сүхбаатар нарыг за Монгол улсын гавьяд тамирчин цолоор Монголын уулчдын үндэсний холбооны гишүүн Эрүүл Монгол хайкинг клубын тэргүүн Базархандын Цэвэн Дашийг Монгол улсын гавьяд хуульч цолоор хууль зүйн сайд Дамбин Дорлогжов, хууль зүйн яамны Ахмад Ажилтан Хошууч генерал Сингэгийн Дамдин Сүрэн нарыг за Монгол улсын соёлын гавьяд сүтгэлтэн цолоор соёл урлагийн их сургуулийн багш Готвийн Цогбаяр, Баянзүрх дүүргийн 15 дугаар хорооны өндөр настан Уран Дархан Довчингийн Нэмхүү нарыг за Монгол улсын урлагийн гавьяд сүтгэлтэн цолоор Монголын орчуудын эвлэлийн чөлөөт уран бүтээлч Арднажавын Ламсүрэнг, Монгол улсын үйлчлэгээний гавьяд ажилтан цолоор Монголын тогооч нарын холбоо тэргүүн зөвлөх багш Дорж Готвийн буян дэлгэрийг Монгол улсын гавьяд жүжигчин цолоор Монгол кино нэгтгэлийн Ахмад Ажилтан дуу оруулагч Төр Мөнхийн Карма улсын драмын Эрдмийн театрын жүжигчин Лавгийн Дэмэд Баатар Шилдэг өнг продакшны жүжигчин Осрын Батүлзийн нарыг шагналаа. Энэ амжилт тиймийн ард бат зогсон хань маань өрхөөхөд олон төмөний шав заада оншигч бүхэндээ Их баярлаа сайхан надараа гэж л ёрёо да. Миний төрсэн ах маса дөөрүлжгийн улсын Эрдмийн театрын гоцлол бүжигчин Батсайхан гэж хүн байсан. Энэ хүн ахынхаа авч чадаагүй энэ том шагналыг би авч баярлаж байна. Энийг юм бас бурхан дээрээс ах минь харж байгаа хаа гэж бодож байна. Нийт 27 жил театрын урлагт хөл тавьснаас хойш хөдөлмөрлөлт зүтгэсний маань төр засаг гэж өндрөр үнэлсэнд их баярлаж байна. Юуны өмнө аав ээж хоёртоо их баярлалаа, хандаан баярлалаа гэж хэлэх байна. Монголын ард хүмүүс маань сайхан. Монгол киноныханд хайртай шүү. Бас ангийн хамт олон тэгээд найс нөхөд бүгдээр баярын мэнд төргийа. Цэргийн гавьяны улаан төгийн одонгоор Батлаамгаалхын их сургуулийн сургалтын албаны дараах хурандаа Заминдин Жамин Рахчаг, Залтан Ат Содонгоор Бадмарг Хөгжмийн Дунд Сургуулийн Найрал Дууны Багш, Ядмин Алтан Совд, Монцома Агентлэгийн Орон Нутгийн Албаны Удирдагч Шарвин Эрдэн Чимэг нарыг, за хөдөлмөрийн хүндэт медалаар Радио телевизийн Улсын Төсөвт Үйлдвэрийн Газрын Техникч Пүрүжүйн Баясгаланг, Цэргийн хүндэт медалаар Нийслэлийн Аврахангийн Эрен Хайх Аврах Шуурхай Салбарын Аврагч Батбаярын Үнэн Мөнх нарыг шагнасан юм а. Үндэсний их баяр наадмыг тохиолдуулад төрийн дээд одон медаль, цол тэмдгээр шагнагдсан хүмүүс болоод Монголынхоо нийт наадмын олондоо зориулж за ерөнхийлөгч дараах мэдчилгээг хүргэсэн юм а. Монгол наадам бол бидний монгол соёлын их чуулга юм а. Газар газрын монголчуудын оюун санааны нэгдэл, монгол хүн бүрийн сэтгэлийн цэнгэл хосолсон баяр наадмаараа хөдөлмөр бүтээлээрээ манлайлагч иргэдийнхээ гавья зүтгэлийг ийнхүү үнэлэн урамшууллаа. Шагнал хүртсэн иргэдтэй тэдний амжилт бүтээлийн ард байсан бүх гүнд чин сэтгэлийн баяр хүргье. Хотл олноороо сайхан наадаж улам ихийг хийж бүтээхийн ёроол өргөё. За энхүү баяр наадмыг тохиолдуулад Монгол улсын ерөнхийлөгчийн зорилго гарч салбар бүртээ амжилт гаргасан эрхмүүд төрийн дээд цол одон медалаар шагнагдлаа.